Ахлын цагаан сүн хөх тэнгэртэй шингэдэг. Сагийг идсэн баатарууд нь төвхийн хуудсанд мөхөрдөг. Мөх тэнгэрийн зэрлэгийг төрийн бөөн уламжилдаг. Морин хуурийн чавхцанд хүлгийн төвөргөөн сонсогддог. Удам залгсан өрсөн хөх тамхтай төрдөг. Улсын сүрийг зүүж дэлхийн дайдыг идсэн. Эзэн богд Чингисийн удам эрхэн дээд заяат Монгол хүмүүн танаа. Энэхүү кино зөвлөн бүтээв. Ногоон тал нь сэрүүн дугна ай нутаг. Ногтруу шуруун элби юм аа ай урд. Намин эрдэн хадан цохоод миний уулас. Насан эцэс намай тэврэх торгон илс. Эх орн эх нутаг минь та билээ. Хүн эх орноо шиж сонгож мэдлэггүй билээ. Шухам хүү тэнгэрийн таалсаар төрсөн тал нутаг шигэ уучм сэтгэлтэй. Цагаан цайлган бас хүү дайчин түүхт нүүдэлчдийн удам бид хацтай хүмүүс. Улас үндэстэн бүхэнд өөрийн гисэн өрмөц цонцлог ёс заншил дахин давтагдшгүй бүхэн цогцлон байдаг билээ. Гэхдээ ертөнцийн өчүүхэн мөчлөгт цаг хугацааны үйлдэл болон оршиг хүмүүн заяат бид хүй цөглсөн нутаг хөрс дэлхийдээ эргэн шингэх эх орон гэдэг эрхмийн дээд байдаг. Тийм ч учраас алаг дэлхийн аль хэсэгт явсан Монгол үндэстэн химээн цээж дэлдэн омог бардан бид хэлэх дуртай. Тийм ээ, бид Монгол Төв Азийн цэежний нутаглах анчин, балчин удамтай нүүдлийн соёл иргэн шил энэ нар түмэн чухам юугаараа дахин давтагдашгүй их соёлыг агуулж эрхэмдэд тэнгэрлэг омгшинвэ гэдгийг гацхүү тэнгэр заяад хаан төрөлт Монгол хүмүүн болон мэндэлсэн цаг төгс ойлгохгүй заа. Сэтгэл мэд цагаахан үл хайрын дурсамж хүндсэн хаврын өрхөн зэлэн хөхөн дутаа зуны амар амгалан өглөө хөдлөмөр бүтээл бүтэлсэн намрын шаргал өдрүүд дөрвөн өнгө дөрвөн цаг дөрвөн өөр мэдрэмж дөрвөн оршихуун аялгуу миний их ороо ээжний чандад нар мандах шиг их ором минь сэл залуу бүсгүй хүн шиг их ором минь үрдээ гомдож чаддгүй эжийн шиг их ором минь үйлсээ аргатан цэгэрдэх Тэнгэр шиг их орон энэ сайхан их орныхоо төлөө Монгол улсын засаг хүчин үндэсний аюулгүй байдлыг хангах тус хайсан чиг үүрэг бүхий байгууллагуудын бий бүрэлдэхүүн улс орныхоо тусаар тогтнол хил хязгаарын халдшгүй дахин байдал ард түмнийхээ эрх чөлөө амар амгалан амьдрал нийгмийн хэв журам сахиулах аврын хамгаалах ариун үүргээ чин үнэнч биелүүлж байна. Хөрс дэлхий хямарч хөнөөлтөнд тэмцэлдэж байсан хүн төцүү цагийн тэнгэр дор Харсэл тугаан мандуулан хаан төрөө байгуулж хүний ертөнцийг тогтнуулж явсан хүчрхэг талын нүүдэлчин дайчдын ухсаа өнөө цагийн Монгол улсын зэвсэг түвшний 100 зуунаас өртөөж ирсэн зузаан түүхийн гэрэлт мөр бүхэн бүлэмгүй. Модун шинэ юу Чингис хаан хийгээд мортон удмын олон их хаадын явуулсан зарим зэргийн үйл ажиллагаанууд нь тухайн үедээ хийсгэл ажиллагаа байсныг олон улсын цөөн бус төвч судлаачид одоо цагт хүлээн зөвшөөрч байгаа билээ. Өнөөгийн Монгол зэрэг шин зууны гараага олон арван амжилт, ололт, хөгжил дэвшил, хөдөлмөр бүтээлээр эхлэж улам цаашид мандан модрох учир ирүүл дүүрэн байна. Эргэх дэлхийн халуун цэгүүдэд энхийг сэхүүлэх үйлсийн манлайд эх орны минь төрийн далбаа эзэн дээдс өвгдийн сүл тиймэр бадамлах галын маань илч гэгээ тусхаар тогтнол орших буюу. Монгол улсын засаг түвшин нэгдсэн үндэсний байгууллагын энхийг дэмжих болон олон улсын зэргийн хамтын ажиллагаанд оролцож дадлаг туршлагыг зэмссэн чадварлаг дайчдаар игнээгээ улам бүр тэлж дэлхий дахинд нэр хүндээ дуусган байна. Монгол улсын үндэсний аюулгүй байдлын болон гадаад бодлогын үзэл баримтлал, дотооддоо үндэсний юм нэгдэл, эх орон жүслийг дээдлэн ардчлал сайн сэхийг бэхжүүлэх, гадаад бодлогын хүрээнд эхийг эрхэмлэх олон улсын аюулгүй тогтвортой байдал өргөнхөө нэмрээ оруулах, улс төр дипломатын үйл ажиллагаа явуулах тухай заасны дагуу Монгол улсын засаг түвшний болон үндэсний аюулгүй байдал хангах
тусгаалсан чиг үүр бүхий байгууллагууд ард олон нийтдээ хамтран эрх хүсэл баримтлалыг хэрэгжүүлэх үүсэл гардан урсч байгаа шин зууны бархал болж байгаа нэ. Үүний үр дүнд Монгол улсын зөвлөлт хүчний гадаад хамтын ажиллагаа улам бүр шин шатанд гарч цааш жүржин хөгжих үүд хаалгууд нэгцэр байгаа нь хөгжил дэвшил төрөх нэгэн шин зам нэгтлэг юм. Энэ үйл хэрэгт эх орон ард түмэн тусгаар төлөвлөлийнхөө төлөө үе үлрэн тэмцэж ирсэн Монгол цэргийн түүхэн үйлчлээ. Оны заах дэлхийн техник өвч зүйл явдлыг шийшлээ дараа өрнөж цөмийн дайнд ялагч байхгүй гэдгийг сөрөглөж талууд харилцан хүлэн зөвшөөрснөөр хүүдэн дайн зогссон юм. Ингээд сөрөглөж байсан орнууд нийгэм улс төрийн тогтолцооны шилжилтийн үедээ орж энэ шилжилт ара араасаа улс хоорондын үндэстэн хоорондын бүс нутаг орон нутгийн чанартай олон дайн зэвт мөрөлдөө өмнө дагуулж байлаа. Энэ үед нэгдсэн үндэстний байгуулын үүрэг рүү дэлхийд яриа өснө юм гэж ирсэн бөгөөд дэлхийн улс орнууд дэлхийн шин дэг журам тогтоох систем байна гэдгийг бодож саналыг төвшүүлэн тавьсан юм. Монгол Улсын Зөвлөлт хүчний нэгдсэн үндэстний байгуулгын хийс хөрх ажиллагаанд оролцох асуудал 1990 оны сүүлгээс эхэлсэн бөгөөд улмаар олон улсын хамтын болон нэгдсэн үндэстний байгуулгын хийс хөрх үүсэл цэрэг хандлагч орон болсон юм. Монгол Улс дэлхийн тодорхой сэтгүүлсэн халуун зэвүүдийг намжаах, товторжуулах үйл хэрэгт оролцож, бүрэн чадвар бүхий зөвлөлт хүчинтэй улс гэдгийг харуулсан явдал нь дэлхийн түүхэнд нэрээ үлдээсэн эртний болон өнөө үеийн цэрэг ирсэн эгэл зэрийн алдар гавья байлаа. Хэлийн чанад өр гүйцэтгэн цэргийн албаарч хүний бүрээс бий бэлтэр сэтгэл зүйн болоод мэрэгжлийн өндөр ур чадвар шаарддгийг ажиллагаанд өр гүйцэтгэн дайжид гүн гүнзгий ойлгоовч бус бүрэлдэхүүндээ нөлөөлөх нөлөө нэгснээр өсөр үе залуучуудын цэрэг их оронч үзлэр хүмүүжүүлэх үсэд ихээхэн хөв нэмэр болж байгааг онцлох нь зөв ясныг хэлээ. Энэ бол тамижтыг бид хэлийн чанад өр гүйцэтгэн дайжидынхаа эр зэрэг тесвэр хатуучд асгарсан үсний тусад нэг бүрийн үр шимээр олж авсан бөгөөд тэдний маань яруу алдар нэр хүнд Монгол цэргийн дүүхэд мөнхд бандан батарч байна. Монгол улсын зэсэд төчин Ирак, Афганистан, Косово, Сирелион, Баруун Сахар, Конго, Этиоп, Эритрей, Чад, Төв Африкийн бүгд найрамдах улс, Судан, Гүрж, бүгд найрамдах Өмнөд Судан улс болон бусад орнуудад үр гүйцэтгэхээр тэдний багаар ажиллах чадвар дадлаг туршлаг нэмэгдэж, төсвөр хатуужил, сахиг цохон байгуулалт, аливаа орчин төргөн дасан зохицуулах чадвараараа олон улсын цэрэг дайчдын донд гайхагдаж, бархал хөндлөл хүлээсээр байна. Монгол Улс түүний зэсэд төчин нэгдсэн үндэстний байгууллагын хийсэх болох дэмжих болон олон улсын цэргийн амтрын ажиллагаанд цэргийн ажиглагч, холбогч болон штабын офицер, цэргийн баг оролцуулах 3 үндсийн хэлбэрээр үйл ажиллагаа явуулж байна. За та бүхний өдрийн амгалан гэрийа. За миний бие 3-р мутуудлын батлагч, Уран Дайрт мат. За бүгд найрамд хүмүүсүүдээ улсад явуулж ихэсэх болох ажиллагаа анх одоо хуучин анмис буюу нэгээсд ажиллагаа United Nations Mission in Sudan гэсэн 2005 онд энэ ажиллагаа эхэлж байсан. За энэ үед бол энэ Судан улс нэг улс байсан. За 2011 онд нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүйн зөвлөлөөс Өмнөд Судан улсыг одоо тусгаар улс болгож дэлхийн одоо хамгийн отхон 123-р улс болгон тусгаар төлөвийн зарсан 2011 оны 7 сарын 9-нд бол Өмнөд Судан улс тусгаар төлөвийн улс болсон. За энэтэй холбогдуулаад хуучин нэгээсд ажиллагаа 2-р United Nations Mission in South Sudan гэсэн ажиллагаа болж өрнө. За энэ ажиллагаа өөрчлөгдснөөрөө Монгол улсын зэрэгт хүчнээс Монгол улсаас одоо нэг мутуудлын батальоныг оруулах одоо урилгыг нэгдсэн үндэсний байгууллагаас бол эрилж 2011 оноос одоо төлөвлөлтийг зохион байгуулж 2012 оны 3 сараас бүгд найрамд хүмүүсүүдээ оруулах одоо батальон 850-ийн бүлтгүүдтэй батальон үүрэг гүйцэтгэж гисэн. Өнөөдрийн байдлаар одоо 3 дахь батальон буюу манай батальон өнгөрсөн 2013 оны 11 сарын 21-ээс 29-нд ажиллагааны газар орнд бид хүн ирж үндсэн үүргээ бол 12 сараас эхэлж гүйцэтгсэн. Тэгээ манай бүрэлдэхүүн үндсэндээ өнгөрсөн оны 11 сараас үндсэн топон байрлалд бол байрлаж ирсэн. Батальоны штаб одоо Бинтүү хотод Юнити мужийн Бинтүү хотод. За манай нэг мутуудлагын ороод бол Лекс мужийн Румбек хотод. За нэг мутуудлагын ороод мань бол Баруун Бахар Илгасэл мужийн Вау хотод нэг мутуудлагын ороод. За нэг мутуудлагын ороод мань бол одоо Юнити мужийн Парен суурьд одоо ингээ үүр гүйцэтгэж. За мөн одоо Парен дээр үүр гүйцэтгэжсэн мутуудлагын ороодос нэг салаа одоо Ида дөрөвсний лагер буюу тэнд нэг салаа үүр гүйцэтгэж ингээ гисэн байгаа. За өнгөрсөн 12 дугаар сарын дундуур буюу 12 сарын 15-нд одоо Жуба хотод
зөвшөлтөө мөрөлдөө үүснээр бол цагийн байдал бол өөрчлөгдсөн. За энэ нь бид бүхэн одоо анх одоо харахтаа бол амг хоорондын зөрчилтөө юм шиг харж исэн боловч энэ бол тодорхой хэмжээгээр бол улс төрийн одоо зөрчилтөө болох нь бол бидний үүр гүйцэтгэх явцд бол ажиглагдлаа. За энэ нь бол гол үндэс нь бол одоогийн ерөнхийлөгч энэ улсын ерөнхийлөгч Салва Кир. За өмнө нь одоо энэ ерөнхийлөгчийн дэд ерөнхийлөгч байсан Рик Мачар гэсэн энэ хоёр хүний одоо зөрчилтөөнөөс болж бол үндсэндээ Нойр Динка гэсэн монголын мөргөлдөөн бол 12 сард ирсэн. За энэ 12 сард ирсэн мөргөлдөөнөөс үүссэн үндс судаа улсын үндс судаа улс бол 10 мужтай. За энэ 10 мужийн үндсэн 3 мужид бол зэрэгт мөргөлдөөн бол гэсэн байж байгаа. За үүний одоо 3 муж нь бол Жонглийн муж буюу Боор хотод, за Дээд Нил буюу Малакал хотод, за бидний үүрэг гүйцэтгэж байгаа Юнити муж буюу одоо Бинту хотод бол энэ мөргөлдөөнүүд бол гэсэн байж байгаа. За энэ одоо хоорондын мөргөлдөөнөөс үүдэн манай батлааны үүрэг бол өөрчлөгдсөн. Урд өмнө одоо 1-2 дугаар үеийн үүрэг гүйцэтгэсэн батлаанаас одоо гүйцэтгэх үүргийн цар хүрээ маань бол асар их нэмэгдсэн. Ягаад гэвэл одоо бидний нэгдсэн үндэсний байгууллага аюулгүй зөвлөөс гаргасан мандатын дагуу бид хүмүүс бол энгийн иргэдийг хамгаалах буюу одоо protection of civilian гэж хамгийн гол үүрэг. За энэ үүргийг гүйцэтгэхтэй холбогдуулаад бид бүхний мандатаар заагдсан үүргийн цар хүрээ бол асар их нэмэгдсэн байгаа. За энэ цагийн байдал үүсэнтэй холбогдуулаад өнгөрсөн оны 12 дугаар сарын 19-ноос эхлэн бол баазын байрлалд орон нутгийн болон олон улсын энд явуулж исэн хүмүүлийн байгууллагууд мөн олон улсын одоо энгийн хүмүүс одоо баазын байрлал аюулгүй байдлыг хангуулахар бол ирсэн байж байгаа. За өнгөрсөн оны 12 дугаар сараас эхлээд бол одоо эхний ээлж нь бол Динкомгийн бүрэлдэхүүн бол Динкомгийн хүмүүс баазын байрлалд ирсэн байгаа. За мөн одоо олон улсын энд үйл ажиллагаа явуулж исэн энгийн одоо хувийн болон хувийн бизнес хийж исэн хүмүүс бол баазын байрлалд ирсэн. За мөн одоо зэрэгэлдээ хөрс зэрэгэлдээ улсуудаас энд амьдарч үйл ажиллагаа явуулж исэн одоо Уганда, Кен, Итоп, Эритрей эдгээр улсуудын одоо ард иргэд мөн одоо баазын байрлалд ирж аюулгүй байдлыг хамгаалуулсан манай бүрэлдэхүүнээр. За энэ бүрэлдэхүүний одоо аюулгүй байдлыг хамгаалахаас гадна энэ бүрэлдэхүүнийг одоо буцаад орон нутгийн их орнлуун буцах одоо хамгаалтыг манай бүрэлдэхүүн бол зохион байгуулсан байж байгаа. За мөн үүнтэй зэрэгцээ одоо баазын байрлалд энгийн номхон иргэд эргээс гадна мөн одоо мөргөлдөөний явцад одоо шархтсан өвчтөе зэргийн албаагч бол баазын байрлалд ирсэн. За энэ бүрэлдэхүүн манай одоо имлэгийн бүрэлдэхүүн 1-р шатны имлэгийн эмч сувилагчнаар маань өдөр өшин харгалзалгүй имлэгийн анх шатны тусламжийг бол үзүүлж байсан. За мөн үүнээс гадна одоо манай онгоцны буудлах Рубконо дээр орон нутгийн онгоц үнж одоо осолцсноос үүдэд за 3 одоо хүн 1 хүн газар дээр нь сурч 1 хүн одоо маш хүнд байдлаар манай 1-р шатны имлэгт ирснийг бол манай имлэгийн бүрэлдэхүүн бол анх шатны тусламжийг үзүүлж татан гаргалтыг зохион байгуулсан байна. За мөн одоо ардын чөлөөлөх армийн зэргүүд одоо хөдөлгөө үйлдэж явж байгаа мен төртөө 10 гаруй зэргийн албаагч бол манай баазын байрлалд ирж манай 1-р шатны имлэгийн эмч сувилагч нар бол мөн одоо имлэгийн анх шатны тусламжийг үзүүлсэн байна. За үүнээс гадна одоо энэ орон гэрээсээ дайсан энэ манай баазын байрлал аюулгүй байдлыг хангуулж байгаа энгийн өнхөрөгтнүүд бол төрөл бүрийн өвчин төрөл бүрийн одоо имлэгийн анх шатны тусламж хүссэн хүмүүс бол байдаг. За үүнээс гадна одоо манай имс сүлэгчнүүд бол тодорхой хэмжээгээр бас орон нутгийн эмэгтэйчүүдийг төрөх үед нь бол дэмжлэг үзүүл их болж авах хэрэгтэй. Иймэрхүү үйл ажиллагаанууд бол бид хүн зохион байгуулсан байгаа. За энэ үүрэгтэй давхцаад одоо баазын энэ зөвхөн одоо энэ орон гэрээсээ дайцсан хүмүүсийн аюулгүй байдлыг хангахаас гадна бид бүхэн одоо нэгдсэн үндэсний байгууллагын энгийн ажилчид нэгдсэн үндэсний байгууллагыг хамгаалах гол үүргийнхээ дагуу одоо баазын аюулгүй байдлыг хамгаалахын тулд биднес инженерийн одоо бүхэл бүтэн цогц ажлыг бол зохион байгуулсан баазын одоо гадна талын 70 шууд өгөхөж одоо хүн орж ирэхээ сэргийлэх тодорхой хэмжээ гаднаас болон дотоос гарах хөдөлгөөнийг бол хязгаарласан. За мөн төрөл бүрийн инженерийн саадуудыг бол хийсэн байж байгаа. За мөн одоо энэ тодорхой хэмжээгээр цагийн байдлыг үүсгээд биднес бол аюулгүй байдлыг хангах төлөвлөгөө гаргасан. Энэ төлөвлөгөөний дагуу бас баазыг хүч нэмэгдүүлэх байр, бусад одоо хамгаалтын галт байруудыг бол мөн инженерийн бүрэлдэхүүнтэйгээр бол зохион байгуулж хийсэн байж байгаа. За мөн энэ цагийн байдлын одоо өөрчлөлтийн үед нэгдсэн үндэсний байгууллагын дээд өндөр зэрэглэлийн албан тушаалтнууд болох одоо Нью-Йорк,
хүчний командын одоо гол гол ард түмш шалтгууд бол газар орон дээр цагийн байдлыг бол өөрсдийн биеэр үзэж за мөн үүр гүйцэтгэж байгаа энгийн болон цэргийн бүрэлдэхүүн бол тодорхой хэмжээний заавар зөвлөгөө өгөхөөр ирж ингэж байх үед бол манай батальоны бүрэлдэхүүн бол аюулгүй байдлыг хангаж энэ бүх хүмүүсийн аюулгүй байдлыг хангаж одоо өөрсдөө хийж байсан үйл ажиллагаа хэрэгжүүлсэн одоо үүргийг бол танилцуулж байсан. За мөн одоо бид бүхэн энэ давхар одоо өөрсдийнхөө бас нэг манай мандатаар заагдсан үүрэг бол хүмүүнлэгийн байгууллагуудад одоо дэмжлэг үзүүлэх гэсэн ийм одоо үүрэгтэй. За энэ хүмүүнлэгийн байгууллагууд бол ялангуяа орон гэрээсээ дайцсан энэ хүмүүст анхны шатны хэрэгцээ бол хоол, хүнс одоо бус төрлийн хангалттай зохион байгуулдаг. За энэ хангалттай зохион байгуулах одоо цувааны хамгаалалт эдгээрийг бол биднес бол зохион байгуулсан. За жишээ дуртахад бол бид бүхэн одоо хүнсний хамгалтын цувааг одоо ВАВУ болон ВАВУ хотоос за мөн одоо троллей Квачок гэсэн газруудаас бол үндсэндээ зохион байгуулсан. За энд бол одоо манай бүрэлдэхүүн бол маш одоо амжилттай зохион байгуулсан. За мөн одоо энэ Бинтүү хотод байрлах дэлхийн хүнсний хөтөлбөрийн одоо агуулахад үндсэндээ бид бүхний тооцоогоор энэ манай хүмүүлгийн байгууллагуудын өгсөн мэдээлэлээр бол энэ 7000 гаруй 700 тон одоо хүнс байсныг бол манай бүрэлдэхүүн одоо 2-3 хоногийн дотор бол энэ байнгын байрлалыг бол тээвэрлэх үе одоо дэмжлэг үзүүлж бол ажилласан байж байгаа. За мөн одоо энэ хүмүүлгийн байгууллагын ажилчид одоо зөвхөн энэ баазын байрлалд хүнс түгээхээс гадна одоо Бинтүү хот одоо Урукконоос өөрөнд бол хүнсийг түгээх ажлыг бол зохион байгуулдаг. За энэ үед бол хамгаалалт үсэй. Энэ хамгаалтыг бол манай батальоны бүрэлдэхүүн Бинтүү хотод одоо хэд хэдэн удаа амжилттай зохион байгуулсан байж байгаа. За ингээд бид бүхэн бас үүрэг гүйцэтгэх явцад цагийн байдлын өрнөлөөс хамаарат одоо зарим одоо аюултай газар орны хэсгээс энгийн номхон иргэдэг өөрсдийнхөө мандатаар заагдсан нэг энгийн номхон иргэдэг татан гарах ажлыг бол хэд хэдэн удаа зохион байгуулсан. Үүний нэг жишээ бол одоо 4-р сард Бинтүү хотын эмнэлэгт үндсэндээ 4000 гаруй энгийн иргэн байсан. За үүний бид бүхэн бол нэг яралтай одоо татан гарах шаардлагатай 400 гаруй хүмүүсийг бол татан гаргасан байж байгаа. За мөн одоо зөргөлдөгч талуудын галд орцсон нийтдээ газрын төсний үйлдвэрээр ажиллажсэн Орос улсын улс болон Украиний одоо ажилч болох 10 гаруй энгийн шаргатсан энэ хүмүүсийг бол татан гарах ажлыг зохион байгуулсан. За энэ ажлыг зохион байгуул амжилттай зохион байгуулснаар манай одоо хүчний команд энэ ажиллагааг өдөрч байгаа дээд команд бол асууд бид хүнд бол талархал илэрхийлж байсан. За энэ одоо бас хүмүүлгийн татан гаргалтыг зохион байгуулахаас гадна мөн одоо бид бүхэн бол зэргэлдээ салбаруудад бол дэмжлэг үзүүлж ажиллаж байгаа. За бидний одоо зүүн талд байрлах Малакалт дээд нийлэм мужийн Малакалт бол энтгэ 1-р хөтлөн үүрэг гүйцэтгэдэг. За энэ энтгэ 1-р хөтлөн бол бас хангалтыг агаар болон газраар авахд бол маш хүндрэлтэй. Тийм учраас бол одоо хүчний командлаас одоо Жоба улсын нийслэл Жоба хотоос Малакалт руу усан тээврийг бол зохион байгуулсан. За энд бол манай батальоныс бол тодорхой хэмжээний одоо дэмжлэгийг хүссэн байгаа. За энэ дэмжлэг нь бол хүчний командын шийдвэрээр бид бүхэн бол тодорхой зарим зэргийн албаагчид одоо дөрвөн зэргийн албаагчид өөрсдийнхөө одоо үндсэн хэрэгс бол 2 цагтаагаар бол дэмжлэг үзүүлсэн. За энэ одоо дэмжлэг үзүүлж явж байгаа хэвцэд бол одоо энэ хугацаанд 4 сарын 10-наас одоо 4 сарын 25-ны хооронд зохион байгуулагдсан. За энэ 4 сарын 24-нд бол манай батальоны хөвд бол бас хүнд одоо бидний хэлээр бол хар өдөр бол тохиолсон байна. Учир нь яагаад гэвэл 4 сарын 24-нд одоо манай энэ усан тээврээр хөдөлгөө үйлдэж явсан манай бүлдүүн болон Непалын одоо хамгаалтын бүлдүүнийг бол одоо ардын засгийн газрын ардын чөлөөлөх армийнхан бол тодорхой хэмжээний халдлага үүсгэж үзсэндээ 2 цаг гаруй бол манай энэ үүрэг гүйцэтгэгч явсан бүлдүүн бол галны манай сургалтын хувьд Ахмад Мөнхөт маань бол тодорхой хэмжээний хөнгөнгөө шарах авч ирсэн ийм одоо үндэстэй үйл явдлууд байлаа. За ингээд одоо энэ бүх үйл ажиллагааг одоо дан ганц батальон бол бие даач бол өөрсдөө явуулна гэсэн ойлголт бол байхгүй. Бид бүхэн бол тодорхой хэмжээгээр нэг цөөнсний байгуулсны өөрсдийнхөө энэ мужийн хэмжээнд одоо харилцан ажилладаг гол одоо байгууллагууд байдаг. За энэ нь бол одоо мужийн зохицуулагч үү, стейт координатор гэж юм байдаг. За мөн одоо бидний хамгийн одоо ойр дотны цэргийн мэрэгчлийн маань одоо цэргийн холбогч нар уу, цэргийн холбогч нарын бүлэг байдаг. Энэ цэргийн холбогч нарын гол бүлэг
бол биднүүсийг одоо цууны хамгаалалт эргүүл одоо бусад гадагшаа хөдөлгөө үүсгэх болонд бол бидэнд одоо цуг цуунд явж бусад одоо ардын чөлөөлөх харин болон сөрөлдөгч талуудтай бол холбоо харилцаа тогтоход бол хамгийн гол дэмжлэг үзүүлдэг хүмүүс байж байгаа. За манай мужийн зохицуулагч гэдэг бол тодорхой хэмжээгээр энэ ажиллагааг өдөрч байгаа ерөнхий нэрийн бичгийн дарганы туслах төлөөлөгчийн одоо шууд удирдлагын хүн, энэ нь үеийн хүн бол улс төрийн албан тушаалтан. За энэ хүн бол одоо орон нутгийн засаг захиргаа болон эргээд энэ ардын чөлөөлөх гамны удирдлагууд, за мөн одоо сөргөлдөгч талын эсрэгдлийн удирдлагуудтай бол одоо холбоо харилцаа тогтоож гол одоо шийдвэрлэх асуудлуудыг ялангуяа аюулгүй байдал тал дээр бол шийдвэрлэх асуудлыг гол зохицуулдаг хүн байж байгаа. За мөн одоо бид хүм бол энэ бинтүүдэд ажиллаж байхдаа бол зөвхөн одоо дангаараа биш, энэ бусад хүмүүнлэгийн байгууллагууд болох одоо дэлхийн үндэсний хүүхдийг хамгаалах бусад нэгдсэн үндэсний байгууллагын чинь манай газ дээр үндсэндээ 20 гаруй одоо ийм байгууллагуудтай бол хамтан ажилладаг байж байгаа. Энэ болгонтой бидний хамтан ажиллахаа бол зохион байгуулж одоо эмчнүүстэй нэг тарилцаа ижилснээр бол өөрсдийнхөө үүрэг гүйцэтгэлд энэ ажиллагааны одоо амжилттай дуусгах бол үндэс болж байгаа маа. За мөн одоо бид бүхний одоо үндсэн одоо сэргийн одоо шууд удирдлага буюу одоо хүчний командлагч, за мөн одоо хүчний командлагчийн орлогч, штаб нар, за мөн штабынхаа бүлдүүнтэй бол бид бол сэргийн иргэгийн хувьд бол байнга харилцаа ажиллахтай ажилладаг. За мөн одоо улс төрийнхөө шийдлийн хувьд бол одоо нэгдсэн үндэсний нарийн бичгийн дарганы туслах төлөөлөгч энэ ажиллагааг хөтлөж байгаа удирдлагын бүлдүүнээс бол зааварч хөтөлбөл бол авч ажилладаг байгаа. За ингээ манай батлан бол эдгээр үүргийн гүйцэтгэлд бол 3 дугаар мотлуудсан батлаа өмнөх одоо 1 2 дугаар батлааныхоо адил одоо бүтэц зохион байгуулалтаа бол үүрэг гүйцэтгэж байгаа. За энэ нь бол одоо удирдлага штаб. За тэгээд үндсэн мотлуудлын 3 ороод за манай мотлуудлын ороодууд ба нуу үндсний 1 мотлуудлын ороод бол одоо паранд үүрэг гүйцэтгэж байгаа. 1 мотлуудлын ороод бол одоо вау үүрэг гүйцэтгэж байна. За тэгээд хоёр тэрвэрлэгч ороод за байлдааны амталт ороод хамт төлөвлөхийн ороод гисэн бүлдүүнтэйг ороод бол бид хүн үүрэг гүйцэтгэж байна. За мөн бол одоо удирдлага штаб маань бол энэ бүх үйл ажиллагааг удирдан чиглүүлэх, альва цэргийн ажиллагааг төлөвлөх, тэрний бэлтгэлийг хангуулах, за тэгээ гүйцэтгэлийн бол хэрэгжүүлэх, за мөн энэ альва ажиллагаа явуулсны дараа бол үр дүнгийн тооцох гэсэн энэ одоо манай батлааны штаб одоо гол ажлыг бол төлөвлөлтийн хяналт гэдэг юм дээр бол бид хүн төлөвлөж ажиллаж хамт олныг бол чиглүүлж байгаа. За өнөөс гадна одоо манай үндсэн салбарууд бол мандатаар саагдсан үндсэн үүргээ гүйцэтгэж байгаа. За үндсэндээ манай энэ байрлалд үйж байгаа 1-р мотлуудлын орнууд бол базын аюулгүй байдлыг хангах гол үүргийг бол гүйцэтгэж байгаа. За манай хоёр тэрвэрлэгчийн ороод одоо бол үндсэндээ манай битэртэй ороод за энэ ороод манай бол үндсэндээ өрөвконо дээрх одоо нисэх онгоцны буудлын аюулгүй байдал. За мөн одоо энэ орон гэрээсээ дайцсан бүлдгүний лагерийн одоо хамгаалтыг бол зохион байгуулсан. За мөн одоо гадагшаа одоо алсын зайд марш үлдээх цооны хамгаалтыг зохион байгуулах манай хоёр тэрвэрлэгч оротын бүлдгүн бол гол үүргийг бол гүйцэтгэдэг байгаа. Манай парендер үүрэг гүйцэтгэж байгаа матуудлагын орот маань үндсэндээ парендер байгаа нэгц үндэсний байгууллагын баазын аюулгүй байдал тэнд байж байгаа баазын нэгц үндэсний байгууллагын өрөм чөрөнгийг хамгаалахаас гадна цаана одоо Паренаас 35 км-т орших Ида суурьнд одоо дөрвөгчтийн лагер гэж байдаг. Энэ дөрвөгчтийн лагер өнөөдөр нэг мотлуудлын салаа үүрэг гүйцэтгэж байгаа. Энэ салааны гол үүрэг маань бол тэр дөрвөгчтийн лагерт ажиллаж байгаа нэгц үндэсний байгууллагын ингээи ажилчдын одоо аюулгүй байдлыг хангах үүрэгтэйгээр бол үүрэг гүйцэтгэж байгаа. За тэнд одоо үндсэндээ одоогор бол хойд Суданаас дөрвөгж ирсэн 76,000 гаруй одоо дөрвөгчд байж байгаа. Энэ хүмүүсийн аюулгүй байдлыг бол хангаж байгаа. За мөн одоо парен дээр бол өнгөрсөн 12 дугаар суултууд цагийн байдлыг өөрчлөгдөж үндсэндээ орон гэрээсээ дайцсан хүмүүсийн тоо бол 50,000 гаруй өрсөн байж байгаа. За энэ тухайн үед бол манай мотлуудлын ороод бол ганцаараа бие даач ямар нэгэн нэгдсэн үндэсний байгууллагын энгийн болон бусад хүмүүсээр дэмжлэггүйгээр бол хамгаалтыг зохион байгуулж үүсгэсэн байж байгаа. За мөн манай нэг мотлуудлын ороод өнөөдөр вау баруун бахар газгаас мөчийн одоо вау хотод үр гүйцэтгэж байгаа. Энэ ороот маань бол бас их онцлог. Яагаад гэвэл тухайн баазад өнөөдөр манай мотлуудлаар дангаараа үр гүйцэтгэв. Одоо Кенийн батлан. За Кенийн батланы штаб. За хятадын инженер ороод, хятадын имлгийн ороод, за мөн Камбожийн цэргийн сангаа. За нис хүчний одоо Канад болон Оросын нис хүчний тодорхой хэмжээний бүрдэлтгэн бол тэнд үр гүйцэтгэж байгаа. Ийм одоо
олон үндэстэн бүрдсэн баазд бол манай бүтэцлэг ороод битээс үүргээ бол амжилттай үүсгэж байгаа. За мөн өнгөрсөн одоо 5 сард одоо тодорхой хэмжээгээр вау цагийн байдлыг өөрчлөлтөнд орж байгаа. Одоогоор бол 500 гаруй орон гэрээсээ дайцсан хүмүүс ирсний одоо илүү байдлыг бол манай бүлдгүн хангаж ижилж байгаа. А манай байлдааны амгалтын ороод бол үндсэндээ батлааны үндсэн байрлал болох гинтүүд байрлаад энэ байрлал чинь үр гүйцэтгэхдээ гол нь одоо баазын аюулгүй байдлыг хангах инженерийн төрөл бүрийн одоо инженерийн ажлыг зохиомжлох. За мөн одоо орон гэрээсээ дайцсан хүмүүсийн хамгаалтыг зохиомжлуулж инженери ажлуудыг үл хийсэн. За үүнээс гадна одоо өөрийнхөө батлааны дотоод үйл ажиллагаанд дэмжлэг үзүүлж бие бүтээлүүнийхээ амьдрах шинэ байр болон одоо цэргийн байрыг барих. За мөн одоо бие бүтээлүүнийхээ үндсэн амьдралын хэрэгсэл болох одоо энэ ток гарах одоо дизель. За мөн одоо энэ ус цэвэршүүлэх. За мөн одоо манай байлдааны амгалтын оротын гол одоо хоёр үндсэн салбар бол холбоо болон эмнэлгийн салбарууд байгаа. За манай холбооны бүрдүүлгүүн бол үндсэндээ 24 цагийн хугацаанд бол тасралтгүйгээр батлааныг бол өдөртлөөр холбоо өдөртлөөр хангаж харуулын цэвүүд болон цуваа эргүүлэлт гарч байгаа бүлдгүнтэй байн холбоо дотор өдөртлөгөн мэдээлэлээр хангах ийм үүрэгтэй үүсгэж байгаа. Жишээр утгаар нэг өдөрт бол одоо 15-аас 16 удаагийн одоо цуваа давхарцсан тоогоор гарахад бол тэр бүлдгүнтэй бол холбоо дотор мэдүүл бас тэ амаргүй байж байгаа. За мөн манай эмнэлгийн бүлдгүн одоо түрүүгийн дурдсан маш олон одоо эмнэлгийн анхан шатны болон одоо хүний амь орох ийм ажлыг бол зохиомж авал хийж байгаа. За мөн манай одоо үндсэн одоо үйлчлэхний салбар бол хангас үйлчлэхний ороот маань бол энд одоо батлааны үндсэн байрлал байрлаж бие үйлчлэхний мөн одоо энэ манай хангас үйлчлэхний ороотын одоо тээврийн салаа бол суудлын болон ачааны автомашины мөн засварын гэсэн ийм бүлдгүүнтэйгээр бол үйл ажиллагаа явуулж байгаа. Мөн одоо хол тээвэр хөдөлгөө үйлчлэхэд бол манай энэ ачааны машинтай бол суудлын машинтай бүлдгүүн бол хөдөлгөөн бас хоёр тээвэрлэхээр ороотойгоо хамтарч мөн л ажлын хүнд нөхцөлд бол үүсгэж байгаа. За үндсэн одоо бие үйлчлэхний одоо амьдрах нөхцөлийг бүрдүүлж байгаа одоо хамт үйлчлэхний гал тогооны салбар маань бол одоо бие үйлчлэхний хооллох амьдрах нөхцөлийг бол хангаж байна одоо чанартай хоолоор бол үйлчлж байна. За бид бүхэн цагийн байдлыг өөр хүнд байсан гэсэн ч одоо бид бүхэн бол хамгийн гол нь цэргийн албаачдаас сэтгэл зүйн байдлыг өндөр байлгах гол зорилго бол тавьсан. За энэ гол зорилгоо өрөөнд бол Монгол улс одоо зохион байгуулалтын баяр ёслолуудын тэмдэглэлт ойнуудыг бол бид бүхэн энд бол зохион байгуулсан. Үүний нэг чинь одоо шинжлэх арга хэмжээ, цагаан сар, тэгээд цэргийн баяр, мөн одоо үндэсний их баяр наад гих жишээний баяруудыг бол бид бүхэн бол амжилттай зохион байгуулалт бие үр дүнгийн сэтгэл зүйн байн өргөж байсан. За үүнээс гадна бид бүхэн бол одоо мөн одоо цагийн байдал хүнд байсан гэж бол гараа өнгөж суугаагүй өнөөдөр бүтээн байгуулалтын ажлыг бол энд одоо цэргүүдийнхээ үүрэг гүйцэтгэх нөхцөл болцоо дээшлүүлэх сэтгэл санаа нь тайван байх одоо гол нөхцөлийг амьдрах орчныг сайжруулах зүйл маш их ажлуудыг бол хийж бүтээсэн байж байгаа. За ингээд одоо энэ 3-р мотуудлын батлаанд хамтран үүрэг гүйцэтгэсэн нийт офицер, ахлагч, гэрээ зэргийн албаагч, эмэгтэй зэргийн албаагч, мөн үндэсний аюулгүй байдлыг хангах тусгайлан чиглэл үүрэггүй байгууллагын албаагч та бүхэндээ батлааны удирдлагаас болон хувьсаа маш их баярлалаа. Бид бүгд бол энэ үүргийг гүйцэтгэхдээ бол хамтын хүчээр нэгэн нийтийн төлөө, нийт нь нэгэн төлөө гэсэн урайтайгаар бол энэ ажиллагааг бол амжилттай дуусгаж байна. За ингээд одоо та бүхэндээ одоо цаашдын чинь одоо ажил хөдөлмөр инхээс гүйцэтгэх үүсгэсэн хамгийн өндрөөс өндрийг хүсэн өрөөж, эрүүлэг хаз шаргалыг хүсэн өрөөж байна. За баярлалаа. Different challenges here at different times of the year, but all of us, the Mongolian battalion, it doesn't matter what is happening, they are always ready to protect, they're always on duty, and they have never let us down. And I have no doubt that the next battalion will also act in the same manner. And I think every Mongolian soldier can be very proud of the work that they have done here in Unity State and in keeping UNMIS staff safe, and in keeping the people of Unity State also safe and secure in our protected areas, as well as outside in the more general areas of the counties. Military forces that I found who are providing force protection and security to Mongolian battalion. And what I can say about the Mongolian battalion per
say in general that they are professionally trained soldiers, well disciplined, well coordinated in all their maneuvers, all the actions. They have proven themselves for the time that I've been here, because we have gone through all patrols with them, be it air patrols, long duration patrols, short duration patrols, without any problem. They have never been late, whether be it long or short patrols. They've also proven themselves because the crisis in South Sudan found them here, and they have witnessed it all when those crises did occur in December.
Ариун үсэг хүчин зүтгэсэн дайчид бид нэгэн авын хүүхдүүд мэд сэтгэл зүтгэл нэг байж Монгол улсынхаа алтан соён бод далбааг Африкийн тэнгэрт өргөн мандуулж үүргээ нэр төртөө биелүүлснэ баяртайгаар ихтгэж байна. Африк төнгөрүүлсэн энэ бүх цаг хугацаа бол аавдаа хүүн хэлээгүй өдрүүд ээждээ хүн золгоогүй мөчүүд байсан болохоор дэлхийн дахны хүн төрлөختний амар амгалангийн төлөө цацлаа өргөж хүлээсэн ээжүүддээ Таныхаа дээжийг тавьж хүлээсэн гэр бүлийнхэндээ аяны харгуйг сарчлан хүлээсэн аавуудаа аавынхаа тухай айлын чад сайхаж хүлээсэн энхрийн үстэй бас чин сэтгэлийн далархлаа үргэ. Энхийг сахиулах амргүй боловч эрхэм мүүргээ алс холын харийн нутагт гүйцэтгэж байхад их нутаг элгэн садан хайртай бүхнээ цаг мөч бүрт санаж байсан бөгөөд дээдсээс үлдээсэн их хорн дэлгэсэн дэрлэг шиг Монгол нутаг та төрсөндөө хүм бүр бахархаж байсан билээ. Хүндэг арун сэтгэлээ